За, оройн мэнд хүргэе. Энэ төсвийн хуулин дээр нийтдээ нэгдүгээр хавсралтад 397 шалгуур үзүүлэлт байгаа. Манай 185 дугаар тогтоолоор байгуулагдсан ажлын хэсэгт орж ажилласан нийт энэ гишүүдэд баярлалаа гэж хэлмээр байна. Энэ 397-гийн 225-ыг нь засах, сайжруулах тийм саналыг тусгасан. Нэгдсэн чуулганаар та бүхэн дэмжиж өгсөнд маш их баярлалаа. Тэгээ үүнтэйгээ холбоотойгоор зарчим яримаар байна. Төсвийн хуулийг засгийн газраас өргөн барихдаа их хурал дээр хэлэлцэхдээ хуульд нийцүүлж үр дүнд чиглэсэн байдлаар ажиллах хэрэгтэй байна. Энийг бүр анхааруулж хэлмээр байна. Өргөн барьсан төсвийн төсөл дээр жилийн хөгжлийн төлөвлөгөөтэй уялдаагүй 77 тэрбум төгрөг. Зураг төсөл тэзүүгүй 196 тэрбум. Санхүүжилтийг хэрэгжүүлэх хугацаатай нь уялдуулаагүй 409 тэрбум төгрөг. За, их хурал дээр орж ирээд ажлын хэсэг дээр төсвийн байнгын хороо, бусад байнгын хороон дээр ажиллахдаа төсвийн хуулийн шаардлагад нийцээгүй 165 тэрбум төгрөг. Бүсчилсэн хөгжлийг дэмжих нэрээр 224 тэрбум төгрөг. Тэгээ нийтдээ нэг их 80 орчим төсөл арга хэмжээг зарчимгүйгээр төсөвт тусгаад өнөөдөр батлах байна. Үүн дээр бид нар анхаарах ёстой. Төлөвлөж чадахгүй бол хэрэгжүүлж чадахгүй. Бид нар хаврын чуулганаар жилийн хөгжлийн төлөвлөгөө баталж байгаа. Дөрвөн зарчмыг баримтламаар байна. Нэгдүгээрт, жилийн хөгжлийн төлөвлөгөөнд тусаагүй төсөл арга хэмжээг төсөвт битгий суулгаа. Ажлын хэсэг дээр төсвийн байнгын хороон дээр битгий хүлээж аваа. Хоёрдугаарт, хөгжлийн төлөвлөгөөнд туссан бол тэдгээрийн ач холбогдол эрэмбийг гаргах ёстой. Гуравдугаарт, үүн дээрээ үндэслээд сангийн яам төсвөө боловсруулахдаа энэ эрэмбийг бас хамтд нь оруулж ирээд хасч болох төсөл юм уу? Үнийн дүнгийг нь бууруулж болох юм уу, үгүй юм уу гэдгийг нь ярилцдаг бодлогын мэтгэлцээнийг энэ их хурал дээр өрнүүлэх хэрэгтэй. Дөрөвдүгээрт, 5 жилийн үндсэн чиглэлийг учрал сайд өргөн барьсан. Өмнөх 5 жилийнхтэй харьцуулах юм бол хамаагүй сайн бүтцтэй агуулгатай орж ирсэн байна. Баярлалаа. Салбарын яамдууд, төрийн албан хаагч нар, зөвлөхөөр ажилласан хүмүүс, дээрээс нь шинжлэх ухааны хамт академийн хамт олонд бас баярлалаа гэж хэлмээр. Цаашид энэ 5 жилийн үндсэн чиглэлийн шалгуур үзүүлэлтийг ахиулахгүй байх юм бол тийм төсөл арга хэмжээг төсөв дээр тавихгүй байх ёстой. Тэгж байж бид нар зөв төлөвлөдөг, эрэмб дараагаа зөв гаргадаг, энэ нийгэм эдийн засагт үр дүнгээ өгдөг ийм төсвийн хэлэлцэх боломж нь их хурал дээр бүрднэ. Бид ийм үр дүнд суурилсан зарчмыг баримтлаад ажил хэрэгчээр бодлогын мэтгэлцээ өрнүүлж байж иргэдийн аж ахуйн нэгжийн төлж байгаа татварыг үр дүнтэй зарцуулах боломж нь бүрдэнэ, салбарын асуудлууд шийдэгдэнэ, нийгэм эдийн засгийн нөхцөл байдал сайжирнаа. Тэгэхээр цаашдаа бүгдээрээ энэ дээр анхаарч явмаар байна гэсэн уриалгыг хэлье. Баярлалаа. За, үг хэллээ. Өлзий.